6 цаг зарлсан. 6 цаг зарллаа. Манай телевиз дамжуулсан гэхдээ дээлх үзэгчд мэнд бас үзэж амжаагүй байж магадгүй. Тэгээд энэ үйл явдлыг холбоотой тантай урьсан. Таныг урьсан хэрэг. За ямар ч үйлсэн өнгөрсөн оноос хойш ярьсан энэ юундаа бол нэг ороод авлаа. Үнэлгээнд ороод авлаа. Ер нь үнэлгээнд орно гэдэг ер нь дуртай. Манайх ерөөсөө орж байгаагүй бид нар орё гэд орчдөг юм уу? Энэ ер нь ямар шалгуур энэ төр өгд юм уу? Тэгэхээр яг энэ PESA-гийн энэ үнэлгээнд одоо дэлхийн 81 оронд орж штэ. Бид нар 80 одоо энэ жил 81 орон олсон. Энэ жил шинээр орж байгаа 6 улс орж байгаа юм билэ. Тэр 6 улсын нэг дээр одоо манайх одоо орж байгаа. Тэгээ энэ хүссэн улс хүн бас ороод байдгүй. Тодорхой бас нөхцөлтэй, тодорхой шалгууртай, тодорхой хүлээх үүрэг хариуцлагатай. Одоо ийм бас нэгэн тийм чамгүй одоо процессыуд одоо дамжиж явдаг ийм л юм билэ л дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол одоо PESA-гаас тавьж байгаа шаардлага бол та нар яг энэ олон улсын одоо энэ хамт ажиллагааны нийгэмлэгийн энэ PESA-гийн үнэлгээний зарчмаар та нар үнэлгээ хийж чадах уу? Тэ мэ? А бидний одоо тэр өгсөн яг дөрмийн дагуу тэр үнэлгээнүүдийг ил тод шуурха хариуцлагатай тэ мэ? Ямар нэгэн тийм юугээр одоо засваргүйгээр тэгээд хүүхдүүдийг сонгож авч яахгүйгээр одоо яг бидний аргачлалаар одоо хийх ёстой гэсэн үүрэг хүлээдэг нэгдүгээрт. За хоёрдугаарт бол энэ PESA-гийн үнэлгээг ямар нэгэн тийм улс төрийн өнцгөөс одоо тайлбарлах эсвэл улс төрийн ашиг хонжоо болох, улс төрийн хүчний ашиг хонжоо болох ч гэдэг юм уу. Тэгээ ийм нөхцөл байдлууд дээр одоо ашиглах тийм зорилгогүй байдаг. Ягагтвэл энэ чинь өөрөө яг үнэлгээ гэдэг бол онцлого. Яг үндсэндээ бол ягаад энэ 15 настай хүүхдүүдийг сонгож авдаг юм бэ гэхээр ерөнхийдөө энэ 15 настай хүүхдүүд чинь сургуулийн өмнөх боловсрал, баг боловсрал, суурь боловсрал гэдэг 9-10 дугаар ингээд орж байгаа хүүхдүүдийг сонгож авч байгаагийн гол зорилгоуд бол сургуулийн өмнөх боловсрал эр зэрэг цэцэрлэгтэй чанартай боловсрал одоо олж чадсан. Тэр нь одоо баг боловсралаар дамжиж ямар суурь суусан тийм ээ. Тэгээд баг боловсрал эр зэрэг төвшөнд олсон. За энэ нэг хэр одоо суурь боловсрал болж чадсан бэ гэдэг юм чадварууд эр зэрэг сууж чадсан бэ гэдгийг л үнэлэх юм л юутай юм бэлээ л дээ. Одоо зоригтой юм бэлээ л дээ. Тэгэхээр үндсэндээ бол энэ 15 настай хүүхдүүдийн одоо унших чадвар, математик, байгалийн ухаан одоо сэтгэн бодох чадварыг үнэлж яах гэдэг бол ер нь Монгол улсын сургуулийн өмнөх боловсрал дор дамжсан хүүхэд тийм ээ баг боловсролоор дамжсан хүүхэд суур боловсролоор дамжсан хүүхдийн мэдлэг чадвар яг дэлхийн одоо 81 улсын үйтэнгийнхэнтэй харьцуулахад ямар хэмжээнд байна вэ гэдгийг л одоо үнэлүүлж байгаа онцлуулж байгаа л хэлбэр байхгүй. Одоо үзэгч тэгээд тэгээд монголчууд яг хаана байна гэдгийг л асуух гэж асуугаасаа гэж бодож байгаа. Яг хэв зүгээр энэ улс орнууд ингээд энэ PESA-гийн PESA-д анхудаа одоо үнэлгээнд орж байгаа улс орнууд хүлээлт бол одоо юу гэдгийг маш их тийм том хүлээлт байдаг. Одоо яг л үнэ чинь боловсролын чанар ямар төвшөнд байна вэ гэдгийг л зарлагдчихж байгаа асуудал байхгүй. Тэгэхээр энэ PESA-гийн үнэлгээ зарлагдсан улс орнууд чинь PESA шок гэдэг одоо том бас тохиолдлууд болдог. Тэгээ энэс болж одоо засгийн газар ч өгсөрж ирсэн түүхүүд бас бий тийм ээ. Герман улс одоо анх одоо 2000 оны ихэр PESA үнэлгээнд ороод ямар шокнт орж илээ тийм ээ. Япон улс ямар шокнт орж илээ, Сингапур улс ямар шокнт орж илээ. Яага шокнт орцсон? Өөртөөхөө хүүхдүүдийг бол бид нар гайгүй гэж бодож байсан чинь доогуур үнэлгээ өгсөн хэрэг. Тийм яг өөрийнх нь үнэлгээний тогтолцоо бол одоо яг нэг бодит байдлаас их тийм зөрүүтэй байсан. Энд буруу одоо юу аваад явж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Төсөөллүүд нь буруу, яг бодит байдал төсөөлөл гаргаж байгаа үзүүлэлтүүд нь буруу гэдэг учраас тэрнээс их шокнд ордог нэгдүгээр. Хоёрдугаарт боловсролд мөнгө зараад байдаг. Тэр зарж байгаа мөнгө нь эргээд нөгөө яг өрөөгөөж үзүүлж чадж байгаа мó хүүхдийн сургалтын ахс дэвшил гаргаж чадж байгаа мó нэг боловсрол өөрөө баян хосыг баян одоо ядуугийн ялгаа болгочод тэр одоо хэрэгсэл болчихж байгаа юм биш үздэг. Их мэтлэнгэр их тийм олон одоо сэтгэл эмзэгдүүлэх зүйл байдаг учраас энэ бол хамгийн чухал одоо онш гэж ойлгож байна. За, яг өнөөдөр тэгтэл бид нар яваа. Бид нар шокнд орохоор байна уу? Эсвэл ямар? За, ямар ч байсан би зөвхөн бас энэ боловсрол шинжилгээ ухааны сайдын хувьд бас анх энэ өнгөрсөн 22 онд анх удаа бид нар чинь энэ үнэлгээнд орж байгаа шүү дээ. Тэгээд мэдээж энэ авсан үнэлгээг энэ олон улсын хөгжлийн хамтын ажиллагааны нийгэмлэгчэн бүтэн жил гарах хугацаанд энэ датагаа боловсруулад тэгээд анх удаа 6 улс орнууд болон одоо энэ 81 улс орнуудаас авсан бүх датануудыг энэ хэр зэрэг чанартай датанууд одоо мэдээлэлүүд болж чадсан байна гэдэг шалгадаг юм байна. Тэгэхээр манайх ямар ч байсан тэр шалгуурт дамжаад Монгол улс анхудаа одоо PESA-гийн орох PESA-гийнхэн үнэлгээг зарлуулах одоо энэ боломжуудыг хангалаа гэдэг нөхцөлийг сонсоод би их баярлж байсан. За хоёрт бол нөгөө талаас нь том болгоомжууд бол мэдээж энэ одоо PESA-гийн шокт одоо бид нар орох юм биш үстэй гэдэг асуудал. Ер нь бас би PESA шок бас тодорхой хэмжээнд байх нь эргээд одоо ингээд энэ ард иргэд одоо энэ шийдвэр гаргагч нар тийм ээ ингээд энэ бүх усуд бол энэ Монгол улсын боловсролын
чанар өнөөдөр ямар төвшөнд байна вэ гэдгээ бас нэг ингээд сигнал авах юм том боломж юм болов гэж харж байгаа байхгүй. Энэ бол нэг тийм айхтар одоо шууд өрсөлдөөн болгоод зарлж байгаа асуудал болов биш. Өнөөдөр энэ PESANT Монгол улс орсноороо бид нар яг хөгжлийн ижил төвшөнтэй байгаа улс орнуудаас бидний хаана байгаа юм бэ? Нэгдүгürt тийм ээ. Хоёрдугаарт энэ боловсролын чанар дээр бид нар яг хот төвийн сургуулийн ялгаа өнөөдөр Монгол улсад үүссэн байна уу? Төрийн сургууль, хувийн сургуулийн ялгаа өнөөдөр Монгол улсад үүссэн байна уу? За энийгээ цөмөрөөр хэмжүүлээд авчия. Одоо хичээлийн хоцрогдол гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо нэгэнт бид нар чинь бас нэг санаа зовоож байгаа зүйл бол энэ ковидын дараа яг бид нар энэ том шалгалтанд орсон. Тийм учраас энэ ковидоос болж хичээл сургууль хаалттай байх үеэс болж шалгалтанд орсон. Яг энэ шалгалт залгаж одоо энэ үйлдэл хийгдсэн учраас энэс их боломжлж байгаа энэ ковидын хоцрогдол бас их нөлөөлж байгаа юм байна. Тэгэхээр харьцангуй бас өнөөдрийн зарласан одоо энэ үр дүн бол яг Монгол улсын PISA шоконд орчлоо гэдгээс илүү. За PISA шоконд орох их төхөө байна. Аа, ер нь их ойрхон байна. Ягдвал унших чадвараараа бол бид нар PISA шоконд орсон гэж ойлгож байна. Одоо эн чинь 3 үзэлт өнөөдөр зарлжлаа шүү дээ, тийм ээ. Математикийн ур чадвараар одоо Монгол хүүхдүүд яг 81 улсын үеийнхэнтэйгээ харьцуулахад яг олон улсын дунджаас харьцуулахад бид нар 2.5 жилийн хоцрогдолтой байна. Олон улсын түвшинд. Азийн улс орнуудтай харьцуулахад бол бид нар 1-1.5 жилийн одоо хоцрогдолтой, математикийн хоцрогдолтой байна гэж асуудал нэгдүгürt өгнөгч. Тэгэхээр яг энэ хоцрогдол гэдэг бид нар яг юу гэж үнэлж, юу гэж ойлгох вэ гэхээр одоо манайх чинь энэ PISA буюу PISA-гийн үнэлгээний гол зарчим бол хүүхэд ерөөсөө энэ ойлгож тоогоо бодож чадж гэнэ үү? А бодож байгаа тоогоо задлан шинжилж чадж гэнэ үү? Тийм ээ. Гарж байгаа хариуд нь яг яагаад ийм хариу гарав гэдэг нь үнэлгээ дүнэлтүүд өгч чадж гэнэ үү гэдэг энэ ур чадварууд гэхгүй. А манай боловсролын салбарын нэг сул тал бол хүүхдэд дэмдүү их академик мэдлэг өгөөд байдаг. А гэтэл академик мэдлэгээ хүүхдээ амьдралд ур чадвар болгож чадж гэнэ үү гэдэг үзүүлэлтээр бид нэр хойно явдаг. А тэр л өнөөдөр ингэ бодтоо одоо дүр зургал харж байна. За хоёулаа дөнгөдөө ихтэй хэлчих. Би тэрийг сонсгоод яриад байна. За тооныхоо математикаараа бол Азиата дунджаас 1.5-аар дэлхийн түвшнөөс бас л тий. Одоо яг математикийн одоо математик бодож байгаа гүйцэтгэлийн ур чадвар гэж ойлгож болох байхгүй. Энэ бол одоо Ешийн үнэлгээ гэж бид нар ойлгож болохгүй. Тавлионо гэж ойлгож болохгүй тийм ээ. Энэ бол яг Монгол хүүхэд одоо 15 настай хүүхэд энэ OECD-ийн одоо математикийн үнэлгээнд ороод бусад хүүхдүүдтэй адилхан одоо тоо өгч байгаа шүү дээ. Тэгэхэд тэр тоог өнөөдөр ойлгож бодож чадж гэнэ үү? Эсвэл чэйжэр хариуг нь гаргаад гэнэ үү? Тэгвэл одоо ойлгож гэнэ үү те? Эргцүүлэн бодож чадж гэнэ үү? Задлан шинжилж яагаад ийм даалгаврууд өгцөн? Яагаад ийм хариу гарав гэдэг задлан шинжилж чадж гэнэ үү? А бүтээлчээр асуудал хандж чадж гэнэ үү гэдэг энэ ур чадварыг хэмжүүлчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ чадвараар бол бид нар 81 орноос 47 орно гэдэг бол одоо алтан дундаж гэж ойлгож байна. А тэгээд ер нь бол энэ Европын холбооны өндөр хөгжилтэй улсуудтай харьцуулахад бол манай математикийн сургалт бол 2.3 жилийн хоцрогдолтой байна гэж ойлгож байна. Тийм ээ. Азийн орнуудтай яхад бол харьцуулахад бол бид нар математикаар 1.2 жилийн одоо хоцрогдолтой байна. За дараагийн үйлдэл. За унших чадвар гэдэг бол энэ бол бид нар энэ бол үндсэндээ PISA шок. Одоо бидний PISA шок болох асуудал бол энэ унших чадвар дээр байна. Тэгээ яг энэ олон улсын дунджтай, Европын улсын дунджтай харьцуулахад энэ оноо 476, Азийн дундж оноо 427 хад манай Монгол улсын гүйцэтгэлийн үнэлгээ бол 378 гэсэн их бага үнэлгээ гарч байгаа. Тэгэхээр энэгээр яг юу гэж хэлж гэнэ вэ гэхээр үндсэндээ бид нар 81 орноос одоо 65 дугаар байранд яг энэ унших чадвараараа одоо үнэлэгдэж байна, тийм ээ. За ингээд олон улсын түвшнээс дэлхийн одоо олон улсын Европын түвшнээс бид нар 5 ангийн хоцрогдолтой явж байна унших чадвар. Одоо үндсэн 5 анги гэж чинь тий 12 дугаар ангийн хүүхэд 8 дугаар ангийн одоо яг юм 7 дугаар ангийн унших чадвар яаж нэ гэсэн үг шүү дээ тий чадвартай төгсдөө Азийн дундаж хүүхдүүдээс бид нар 2.5 жилээр одоо хоцорж байна гэдэг ийм үнэлгээ гарлаа. За байгалийн ухаанаар бид нар 81 орноос 53-т. За тэгээд гол нь яг л нөгөө чадвараа үнэлүүлээд байгаа шүү дээ. Энэ нөгөө нэг байгалийн ухааныхаа одоо хичээлийг зөв ойлгож тэр байгалийн нөгөө аливаа үзэгдлийг тайлбарлаж чадж гэнэ үү? Асуудлыг шийдэхэд нөгөө шинжилх ухаанчаар хандаж асуудал гаргалгаануудаа гаргаж ирч чадж гэнэ үү? Өгөгдөл мэдээллийг нөгөө зөв тайлбарлаж ур чадварууд хэр байна гэдэг үнэлгээг өмдүүлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үнэлгээгээр бол одоо Европын холбооноос одоо 3 жилээр Азийн хүүхдүүдээс 1.8 жилээр. Яг ингээд математик байгалийн ухаанаар бол бид нар Европын өндөр хөгжилтэй орнуудаас нэг 3 жилийн юу та? Хоцрогдолтой. Азийн орнтой бол 1.5-аас 1.8 жилийн юу та? А унших чадвараар боيو их хэлээр уншиж ойлгох чадвараар гэж бид нар үндсэндээ
маш сүйл барьж байгаа одоо хэлж ойлгож байна. Тэгэд энэгээр юу гэж хэлэх гэж байгаа нөхөр одоо математикийн энэ ур чадрын төвшнгээр хоёр хүүхдийн нэг нь суур төвшөндөө хүрч чадахгүй байна гэдэг ойлголт байна тийм ээ. За юугаар болвол унших чадвараар болвол нийт одоо Монгол хүүхдийн 15 настай хүүхдүүдийн одоо 64% нь суур унших чадвар эзэмшээгүй байх буюу 3 хүүхдийн 2 нь одоо суур төвшөндөө хүрэхгүй байна гэдэг нь шок шүү дээ. Энэ бол одоо тодорхой шок гэж ойлгож болно тийм ээ. За нэг ийм л одоо үзүүлэлтэн дээр бид нар юу их хэвчээ өөртөө дүнэлт хийх хэвчээ оншоо их зөв тавих хэвчээ. Ягаад гэвэл зөв эмчилгээ хийхэд бол үр дүнтэй эмчилгээнд бол онш зөв байх хэвчээ. Тэгээд онш ингээд ямар ч байсан олон улсаар бид нар ингээд нэг юм оншоо тодорхойлуулж байгаа учраас бол энэ бол бидний гарааны одоо эхлэл гэж ойлгож байна. Бидний гараа нэг энэ л байх юм байна. Өндөр хөгжилтэй оронтой харьцуулахад одоо Азийн оронтой харьцуулахад өөрийнхөө одоо хөгжлийн төвшин ойролцоо байгаа улсуудтай бид нар гараанаас нэг иймэрхүү гараанаас эхэлж байгаа юм байна шүү гэдэг тодорхойлох асуудал. За өнөөдөр эндээс нэг хамгийн санаа зовоосон асуудал одоо юу байсан бэ гэхээр нөгөө хот төдөөгийн сургуулийн ялгаа үнэхээр гарчжээ Монгол улсад тийм ээ. За одоо бид нар чинь ярьдаг шүү дээ төрийн сургууль, хувийн сургуулийн ялгаа одоо Монгол улсад их гарсан байна гэж ярьдаг. Энэ бол хамгийн сэтгэл хөдлөсөн зүйл байсан. Гэтэл өнөөдрийн одоо гарч байгаа үзүүлэлтээр харин төрийн сургуульд сурж байгаа хүүхэд, хувийн сургуульд сурж байгаа хүүхдийн ялгаа бас нэг тийм бас айхтар том ялгаа гарчааг байна. Гонконгийг бодвол өмнө солонгосыг бодвол тийм ээ. Яг бол Тайваныг бодвол. За одоо тэгээд хамгийн гол нь хот төдөөгийн сургуулийн хүүхдийн ялгаа их гарч байна. За одоо шинэ би түрүүн нөгөө 3 математик унших чадвар, байгалийн ухаан гэдэг 3 ягралыг бид нар үнэлүүлсэн шүү дээ. Тэгэхэд өнөөдөр сумын төвд сурж байгаа хүүхэд өнөөдөр Улаанбаатарын хотод байгаа хүүхдээс математикийн одоо гүйцэтгэлээр бол 2.5 жилийн хоцрогдолтой байна. Аймгийн төвд сурж байгаа хүүхд бол хотын хүүхдтэй харьцуулахад 1.5 жилийн хоцрогдолтой байна. За юугаар сумын төвд сурж байгаа хүүхдийн унших чадвар одоо Улаанбаатар хотод сургууль сурж байгаа хүүхдүүдийн унших чадвар бол 2.8 жилээр хоцорч байна. Тийм. Аймгийн төвийнх бол 1.8 жилээр хоцорч байна. 2.8. За юуных байгалийн ухааны хичээлийнх бол сумын төвд сурж байгаа хүүхдүүдийн одоо байгалийн ухааны мэдлэг ур чадвар бол одоо хотынхаас 2.6 жилийн хоцрогдолтой байна. Аймгийн төвд сурж байгаа хүүхэд одоо Улаанбаатарынхаас 1.6 жилийн хоцрогдолтой байна гэдэг ийм гүйцэтгэл гарч байгаа байхгүй юу? За үнэхээр би нөгөө шууд нэвтрүүлэг таныг нэгэнд нэвтрүүлэхтэй үрдсэн юм чинь шууд нэвтрүүлэг харж хахад та дөнгөө ингээд танилцуулахад гарч хэрэгтэй. За их догдолж шүү гэж хэлсэн. Үнэхээр яг энд ажилд оролцож байсан ажлаа одоо бид нар чи хүүхдүүдэд хэр сургаж байгаа юм бэ гэдгийг сэтгэлэн зовж харж байсан хүмүүс бол догдолж байсан. Тэгээд жоохон гонцгорл үлдлээ. Одоо яагаад ямар нөхцөл байдал яаж бид нэр энийг засах вэ гэдэг талаар яриага өрнүүлээ. Тэхийн өмнө би нэг асуулт тавих гэсэн. Юурээсээ энэ манайд ийм за писад орж ер нь бид нар чи үнэлгээг хийжсэн багш нарын үнэлгээг хийжсэний чи мэдэж нэлээд шуугаан дэгдээсэн. Багш нар бас тэр дунд хүлээж авахгүй дургуутсан бас их эсвэл би тэрийг олж хараад байсан юм уу нэлээд тийм болоод ах шиг байсан. Энэ үнэлгээний систем ер нь манайд яаж явж ирсэн юм? Тэгэхээр нэг юм байгаа нэг Кембрижийн сургуультай сургууль гэж манайхан ярьдаг шүү дээ. Тэгээл болохоор хүүхдүүдээ Кембрижийн сургуультай сургууль өгөхийг эцэгчүүд асран хамгаалагч нараас хүсдэг тийм ээ. Аль болохоор Монгол улсад одоо Кембрижийн одоо олон улсын хөтөлбөрт нийцсэн энэ сургууль байгуулахыг хувийн хвшлийнхэн зоржөн төрийнхэн зоржөн тийм ээ. А гэтэл энэ маань буцаад нөгөө нэг маш их боловсролын ялгааг өдөөдг юм байна гэдэг нь энэ харагдсан. А тийм учраас би юу гэж хэлэх гээд нөхөр өнөөдөр Кембрижийн хөтөлбөрт ойрхон Кембрижийн элементтэй сургуулийг би сургууль өхөн байхс Кембрижийн стандарт төрөх хэрэгтэй гэж ойлгодог байхгүй. Тэр ч маа төрийн өмчийн энэ одоо 800 гаруй сургууль бол энэ бүгдээрээ Кембрижийн стандарт төрөх хэрэгтэй. Тийм учраас цөөн хідэн одоо төрийн өмчийн 4 сургууль Кембрижийн сургууль байгаа шүү дээ. Тэгээд суур сургууль баг дундаас нь сайн хүүхдүүдийг сонгож аваад тэгээд сайн багш нарыг сонгож аваад ингээ хүүхдүүдийн одоо сайн хүүхдтэй нь ажиллаад ингээд явах юм бол одоо маш их боловсролын босдны явах юм. Цэнэри ялгаа одоо эн чи боловсрол чи өөрөө явж явж энэ нийгэмд баян осны одоо ялгааг өдөөдөг хамгийн их айхтар тийм үлүүд одоо үзэгдэх чи юм хүчин зүйл байхгүй ер нь улс орнууд ийм үндэсний аюулгүй байдал ч гэсэн занал хийдэг ийм айхтар үзэгдэлтэй. Тийм учраас бид нар энэ дээр анзаарч ер нь ягаад одоо сумын сургууль Кембрижийн хөтөлбөрийн чанартай ягаад сумын сургууль дээр Кембрижийн элемент одоо хэрэгжүүлж болдгүй юм бэ гэдэг асуудал
бид манай засгийн газрын хувьд толгомдсон гэж ойлгож болно. Тийм учраас хот төдийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгааг арилгахад бол тэгвэл ягаад бид нөх сургууль Кембрижийн ийм боломжуудыг ягаад олгож болохгүй юм гэдэг асуудал байна. Тэгвэл Кембриж гэдэг бол өөрө үнэлгээ байхгүй. Нэгдүгээр их зөв үнэлгээ нь тогтолцоо. Кембриж гэдэг бол багшийн хөгжлийн тогтолцоо. Тийм ээ. Кембриж гэдэг бол зөв санхүүжилтийн тогтолцоо. Тэгэхээр энэ зүйл рүү бид нар ер нь нэг жаахан зөргөттэй алхаж үзүүл яасан юм бэ гэд бид нар ер нь Кембрижээс хамгийн түрүүнд нэвтрүүлж болох бүх сургууль төрийн сургууль бүхэн дээр хамгийн түрүүнд нэвтрүүлж болох зүйл бол ерөөсөө үнэлгээ юм байна. Монгол улс ерөөсөө энэ боловсролынхаа үнэлгээ тэр цамаа чанарын үнэлгээ бид нар ерөөсөө хийж байгаагүй. Дандаа хүүхдийг дүнгээр уралдуулдаг, дүн тавьдаг. А тэр багшийн тавьдаг дүнгүүдийн яг бодит гүйцэтгэл а хүүхдийн нөгөө нэг төвчний бодит гүйцэтгэл хоёр өдөр шин шиг ялгаатай байдаг. Өнөөдөр ингээд пьесагаар ялгаж байна. Тийм учраас цаашдаа бид нар ерөөсөө дүн тавиха болио. Хүүхдүүдийг дүнгээр хооронд нь өрсөлдүүлдэг. Эсвэл хэсэг хүүхдүүдийг авч олимпиадад бэлддэг, хэсэг хүүхдүүдийн тасалж авч яшд бэлддэг. Энэ зүйл чинь өнөөдөр ингээд пьесагийн одоо гүйцэтгэл болж гарч байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар Монгол улсад ер нь чанарын үндлэгний төм тогтолцоо, хөндлөнгийн үндлэгний тогтолцоо нэвтрүүлэх хэрэгтэй байна гэдгийг яг одоо бид нар анзаарч харж одоо энэ сургуулийн үнэлгээ, багшийн үнэлгээ, сурагчийн гүйцэтгэлийн үнэлгээг одоо сүүлийн 2 жил бид нар нэлээд зарлалаа. Энээс болж одоо манай багш нар дундчихсан нэлээд тийм одоо эсэргүүцэлтэй бид нар бас нэлээд туллаа шүү дээ. Гол санаа бол юу гэхээр ерөөсөө багшийн ажлын үнэлгээ бол хүүхдийн сурлагын ягс дэвшилтэд шууд холбоотой. Одоо тэгээд тэр зөрчил гайгүй болов уу? Одоо яг хөөд сүүлийн 2 жилд энэ чинь соёл болчихсон шүү дээ. Сургуулийн соёл болж байна. Багш нар өөрсдөө хүлэн зөвшөөрж байна, тийм ээ. Ингээ багш нар ур чадвартай энэний цаана бол ур чадвартай багш нар хамгийн өндөр цалин урамшуулалттай ажиллах энэ боломжоор бид нар дэмжиж гэсэн ийм санаа байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол нөгөө багшийн гүйцэтгэлийн үнэлгээ зарлал бид нар ч 2 дахь жилдээ болчлоо. Одоо манайх ойлгож байна, дэлхийн боловсролын хамгийн өндөр чанар үзүүл чанартай байгаа. Дэлхийн хамгийн боловсролоор тэргүүлж байгаа улс орнуудын хамгийн амин чухал зүйл бол энэ зөв үнэлгээний тогтолцооны асуудал байна. Тийм учраас одоо манай багш нар ойлгож байна, багшийн үнэлгээ гэдэг нь чухал юм байна. Сургуулийн үнэлгээ гэдэг өөрөө чухал юм байна, тийм ээ. Эцэгчүүдийн үнэлгээ, сурагчийн үнэлгээ гэдэг нь үнэлгээний тогтолцоонд орсноороо бид нар одоо сэтгэлгээний болон яг бодиттой өнөөдөр хүүхдийн өнөөдөр бид нэг бодит үнэтэй нүүр тулах хэрэгтэй байхгүй. Тэрнээс биш одоо ингээд бид нар нэг тийм эмзэглээд байх зүйл байхгүй. 2.5 жилээр бид нар хоцорж байна. Зарим одоо унших чадвараар бид нар 5 жилээр хоцорчлоо гэдэг энэ үнэлгээ бол их олон улсын байгууллагууд өмнө дандаа хийжсэн үнэлгээний дүгнэлтүүд. Одоо жишээ нь Дэлхийн банкны хийсэн манай үнэлгээгээр Монгол улс 12 жилийн тогтолцоон шилдсэн мөртлөө 12 дугаар анги төгсөж байгаа хүмүүс бол 8 дугаар ангийн хүмүүсийн ур чадвартай гарч ишүү гэдэг үнэлгээ бүр 2-3 жилийн өмнө зарлагдсан үнэлгээ байхгүй. Тэгэхээр өнөөдөр ингээд энэ хөндлөнгийн одоо олон улсын байгууллагын үнэлгээгээр л бид нар бодит үнэтэйгэл нүүр тулах хэрэгтэй. Энэ дээр одоо шокнт ороод ах шаардлага байхгүй. Тийм ээ, мэдээж эрчим тэмцэлгээ хэрэгтэй. Тийм ээ, эрчим тэмцэлгээнд одоо эн чинь баг үндсэндээ унших чадвар бодвол гүнээр ярих юм бол баг үндсэндээ одоо сэхэн амьдруулах тасгалт орж ирж байгаа гэсэн үг шүү дээ. Энэ дээр эрчим тэмцэлгээ хэрэгтэй. Оншоо зөв тодорхойлох хэрэгтэй тийм. Энэ багш нарыг буруутгах хэрэггүй, сургуулийг буруутгах хэрэггүй, тийм ээ. Энэ дээр бид нар тэгээд зөв одоо нөхцөл байдлаа зөв үнэлт дүгнэлт хийгээд зөв ажиллагаа хийгээд дэмжлэгээгэл зөв ихтэй л гэж ялгаж байна. Тэгэхээр энийг ер нь бол энэ бол нэг боловсролын салбарын таны одоо сайдын ч гэдэг юм уу багш нарын асуудал болоод битэн өнгөрөөсэй гэж бодож байна л да. Яагаад би ингэж бодсон гэхээр ер нь энэ талаар нэг жоохон ингэж үзэхэр энэ ерөөсөө маш энэ ПИСА-гийн шалгалтын үнэлгээг энэ улс орнууд маш их чухалд үзэж ярьдаг юм байна л да. Жишээлх юм бол сүүлийн нэг жилийн нэг хэд хэдэн нэвтрүүлэг харахад Сингапур, Хятад хоёр ч юм бол одоо ингээд нэг топ үзүүлэлтээр хамгийн тэргуунд яваад тэгээ Сингапур улс одоо тэр гол үзүүлэлтүүдээр Хятадын ард оронгууд телевизийн нэвтрүүлэг хийж байна. Тэгээ тэнд нэг Германы судлаач бас яриа л хэлээ. Бид нэр ерөөсөө хүүхдүүдээ дэндүү сайхан тоглох сургуульд явуулж гээд ном дэвтэр бүрэн байна. Багш нар хүрэлцээтэй байна гэдээсэн бид нар тэгж бодож болохгүй юм байна. Тэгэхээр одоо энийг яаж энэ болгонд одоо хүүхдтэй хүн болгон ерөөсөө өнөөдрийн энэ яриач бидний маргааш яриа болчиход Монгол улс ямар байх вэ? Яаж энийг ингэж өргөн дэлгэр бол шокнт орлоо гэж айлгах нь юу юм? Яаж энэнд оролцуулах вэ? Тэгэхээр яг энэ суралцагчийн одоо хүүхдийн энэ сургалтын агц дэвшилд одоо шууд одоо нөлөөлөл үзүүлдэг нэг юм нийгмийн эдийн засгийн үзүүлэлт гэдэг ойлголт байдаг юм байна. Тэгэхээр энэ ойлголт нь одоо юу гэхээр одоо эцэгхийн боловсрол их чухал юм байна. Одоо жишээ нь боловсрол нэг жил илүү амрагдахад хөдөлмөр эрхлэх боломж нэг өөр нэмэгддэг гэдэгтэй адилханар одоо цаашдаа бид нарын эцэгчүүдийн боловсролын төвшинг зан дэмжих хэрэгтэй юм байна. Хэрэв хүүхдийн сургалтын агцыг дэвшүүлээг
Тэр эцэгхийн хөдөлмөр эрхлэлт их чухал юм. Тэгэхээр одоо хөдөлмөр эрхэлж байгаа эцэгчүүд орлого өрхийн орлого тийм ээ. Эцэгчүүдийн боловсрол эцэгхийн хөдөлмөр эрхэлт өрхийн орлого гурав болоод хамгийн чухал үзүүлэлт юм. Тэгм учраас ингээ харахаар эцэгчүүд нь өндөр боловсролтой хүүхдүүд бол илүү их тийм одоо илүү боловсрол болох хүүхдүүдтэй олох юм боломжууд нь гараад идэг. Эцэгчүүд нь орлого өндөртэй байвал хүүхдүүдтэйгээ тэр хүүхдийнхээ боловсролд илүү мөнгө зарж яана л гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Ийм одоо гол үзүүлэлтүүд байдаг учраас энэ дээрээ бид нэг анхаарах хэрэгтэй юм. Бид нарын сая энэ PISA-гийн үнэлгээний одоо гол одоо бас нэг үзүүлэлт бол нийт энэ төрийн өмчит сургуулиуд чинь бараг 80 гаруй хувь нь төрийн өмчит сургуульд сурж байгаа хүүхдүүд чинь 80% нь энэ эцэгчүүдийн боловсрол эцэгхийн одоо хөдөлмөр эрхэлт өрхийн орлогороо бол бас тийм сангүй байна шүү. Бид нэг бид нарт маш том шалтгаан энэ байна гэж. Үндсэн шалтгаан дээр Монгол улсад ядуурл байна. Тийм ээ? Ажилгүйд л их байна. За ер нь бол төрийн өмчит сургуульд сурж байгаа хүүхдүүд чинь ихэнх нь одоо ийм бас болцсон муутай айлуудын хүүхдүүд дундаж давхаргын хүүхдүүд байгаа учраас энэ дундаж давхаргуудаа та нар халиад хэлэх одоо ийм бодлого явуулаач гэж санаа ингээд зөвлөж байгаа байхгүй. А нэг сонирхолтой үр дүн гарсан. Юу гэхээр одоо хувийн сургуульд өндөр төлбөртэй хувийн сургуульд сурж байгаа дундаж орлоготой айлын хүүхэд а төрийн сургуульд сурж байгаа дундаж орлоготой айлын хүүхдийн авж байгаа өгөөж нь одоо улсын сургуульд нь илүү их өгөөж өгч байгаа юм байна. Тийм учраас дундаж орлоготой одоо айл айгүй өндөр мөнгө төлөөд өндөр одоо төлбөртэй хувийн сургуульд өгөөд байхад хүүхдийнх нь одоо авж байгаа өгөөж төр сурлагын хэв замжилт бол яг улсын сургуулиас илүү гарахгүй байна. Сая ч бас нэг сайн тал гэх юм уу хонглын үзүүрт гэрэл харагдж байгаа нэг зүйл бол ерөөсөө энэ хувийн сургууль төрийн сургуулийн ялгаа бас их гараагүй шүү. Тэгэхээр одоо би буцаад энэ хувийн сургуулийнхны энэ өндөр төлбөр авж байгаа тийм ээ энэ асуудлуудыг бас бид нэр эргэж ярих хэрэгтэй гэж ойлгож байна. Сургуулийн чанар нь улсын сургуультай адилхан байгаад хад одоо бараг жилийн төлбөр нь 30 сая 40 сая 50 сая 80 сая ч одоо үнэтэй юм хувийн сургуулиудаас гарч ирж байгаа зүйл байна. Гэхдээ би хувийн сургуулийг буруутгах гэж асуудал бол биш тийм ээ энэ бол мэдээж тодорхой хэмжээнд одоо боловсролд акцид дэвшил авчирж байгааг бол авчирж байгаа. А гэхдээ нийгмийн тэгш бус байдлыг өдөөдөг тийм хэлбэр лөө бид нэрээсээ алдаж болохгүй юм байна л гэж би бодод байгаа хгүй. Та энэ ярианд нэг тэр ядуу хоосны ялгааг нэмэгдүүлэх нийгмийн тэгш бус байдлыг өдөөх гэдэг ингээд өгүүлбэр хэрэглээд байна л та. Ер нь тийм одоо үзэгдлэх нь хаашийн тийм байдал ажиглагдаад байгаа юм уу? Одоо сая энэ бидний PISA-гийн үнэлгээг одоо ингэж л гаргаж байна. Тэр хот хөдөөгийн хад ойлгомжтой. Тэгээ одоо хот хөдөөгийн сургуулийн ялгаа төрийн сургууль, хувийн сургуулийн ялгаа бодтойгоор бас байна гэж ярьж байна шүү дээ. Зарим одоо хичээл одоо сургуулийн орчноос ахуулаад мэдээж ялгаа байгаа шүү дээ. Хувийн сургуулийн байшин байрлал сургуулийн орчин өнөөдөр төрийн сургуулийн байшин байрлалын сургуулийн орчин өдөр шинжил бас тодорхой ялгаатай байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ ялгаа байна аа. Энэ ялгаа байна. Тийм учраас энэ ялгаа уламд их гараад ах юм бол одоо энэ нийгэм бол их тийм жинхэнэ одоо баяа хосны ялгаа гарах нөгөө нэг илүү их орлоготой нь илүү их боловсролд олддог илүү их боловсролтой нь илүү их боломжинд ойрхон байгаад идэг л нэг ийм нийгэм байж өрөөсөй болохгүй байхгүй. Тийм учраас энэ боловсрол гэдэг өөр боловсролын тэгш байдал хүүхдийн их эцэг асран хамгаалагч нь хэн байхаас ямар орлоготой байхаас үе шалтгаалж хүүхэд хаан сурж гэн хаан амьдарч байгаас үе шалтгаалж яг боловсролын тэгш боломжийг олгоё гэдэг нь л одоо энэ боловсролын шинжилгээр бид нар энийг л одоо олох гэж зорж байгаа хэлбэр байхгүй. Яг энэ дээрээс би боловсролын багц хууль руу орох гэдэг юм л да. Өнгөрсөн 100 бидтэй одоо яг батлагдаад өнгөрсөн хавар. Тэгээ яг тэр үед би нэг яг боловсролын салбартаа ажилладаг нэг хүнтэй ярьсан чинь одоо 2 жил хилэлцлээ. Боловсролын багц хууль ямар ч үсэн батлагдчихлаа. Би энийг ингэж хурдан батлагдчихна гэж бодоогүй шүү гэдэг. Тэр үг надад их гайхаж төрүүлсэн байхгүй. Яагаад энд нэг тийм удах ямар шаардлага байсан юм? Гэж бодсон. Тэгээд энэ яг хоёр нь боловсролын энэ багц хууль гэдэг бол ер нь үндсэн хуулийн дараа ордог бага үндсэн хууль гэж ойлгож болох юм билээ. Ягаад гэвэл энэ чинь боловсрол та одоо холбогдлого боловсролтой хамаагүй одоо Монголын иргэн Монголын айл өрх гэж юу ч байхгүй ш. Тийм учраас 2 жилийн хугацаанд бол ингээд энэ иргэд эцэгчүүд, асран хамгаалагч нар, багс сургуулийн хүмүүжүүлэгч нар одоо боловсролд оролцдог энэ бүх төрийн бас байгууллагын төрийн юуныхан гээд бүх оролцоог хангасан их олон удаагийн хэлцүүлэг болж яг энэ дээр чинь нийгмийн зөвшөлдсөл байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс аль нэг засаг барьж байгаа намын боловсролын хууль гэж байж болохгүй шүү дээ. Ардын намын боловсролын хууль, арцсан намын боловсролын хууль гэж байж болохгүй тийм. Тийм учраас нийгмийн зөвшөлдсөлөөр гардаг нь яг үндсэн хууль, нийгмийн зөвшөлдсөлөөр гардаг нь өөр энэ боловсролын хууль юм. Тэгэхээр бид нар Монгол Улс анхудаа ер нь энэ сургуулийн өмнөх боловсрол ерөнхий боловсрол, мэрэгжлийн болон техникийн боловсрол, дээд боловсрол, насан туршийн боловсролын тогтолцоог анхудаа ирэх зүүн шинжилгээс анхны тохиолдол байхгүй. Тэгээд ер нь яагаад ингэж энэ боловсролын салбарын шинжилгээ хийх болцсон юм бэ?
Монгол Улсын засгийн газар, тийм ээ, оюутны ерөнхий засгийн газар яагаад энэ боловсролтой анхаарат энэ боловсролын сэргэлт Монгол Улсад одоо эрэхтэй юм байна гэдэг асуудлыг анхаарч байгаа юм бэхээр ерөөсөө энэ хот хөдөөгийн сургуулийн ялгаа, төрийн сургууль, хувийн сургуулийн ялгаа гэдэг чинь бодиттойгоор бас бий болчлоо. Тийм ээ, тийм учраас яагаад хүүхдэд бид нар энэ боловсролын тэгш боломжуудыг бид нар яаж болох хэвтэй. Нөгөө гэрте ойрхон сургууль хамгийн сайн сургууль гэдэг ойлголт байдаг шүү дээ. Тийм, наад зах нь бүр тийм холбоо өгөх шиг сонсогддог болсон юм. Тэгэхээр одоо яаж бид нар энэ сургууль бүхнийг одоо гэрте ойрхон сургуулийг сайн сургууль болох вэ гэдэг бид нар 6 сэргэлтийн бодлого тодорхойлсон юм. За, нэгдүгüрт нь бол бид нар хөтөлбөрийн шинжилгээ хийх хэрэгтэй байна. Хөтөлбөрийн шинжилгээ яагаад хийх шаардлагатай вэ гэхээр одоо манай энэ хичээлүүдийн агуулга хүндэтсэн байна. Хичээлүүд үзэж байгаа тоо их байна. Тийм ээ, гэрээн даалгаврын ачааллууд их байна баг энэ дээр, тийм ээ. Тэгээд нөгөө нэг саяын писагаар гарсан үр дүнгээр хүүхэд нөгөө анги танхимаар авсан мэдлэгээ өөрөө амьдрал дээр хэрэгжүүлж урах чадвар байхгүй болчихжээ. Тийм учраас бид нар одоо энэ 21-р зууны үр чадвар буюу нажуул дөрвийн 4-р хувьсгалд амьдрагч байгаа иргэдчний идэвх сэтгэн боддог. Тэгээд асуудлыг олон талаас харж чаддаг, тийм ээ. За, ингээд бүтэл сэтгэлгээ гэсэн энэ сэтгэлгээнүүд яг нөгөө мэдлэгээ амьдрал одоо ур чадвар болгодог энэ ур чадваруудыг бид нар суулгаж өгөх хэрэгтэй байна. Тийм учраас хүүхдийг нөгөө шалгалтанд бэлддэг биш. Хүүхдийг амьдрал бэлддэг тогтолцоо хэрэгтэй байна. Тийм учраас мэдлэг хэрэгтэй. Мэдлэгээ чадвар болох хэрэгтэй. А 3-р төлөвшил хэрэгтэй юм байна. Хүмүүжил төлөвшлийн асуудал жоход юм байна. За, ингээд энэ мэдлэг чадвар төлөвшил дээр суурилсан цогц чадамж гэдгийг бид нар хөтөлбөрөөр хийж өгөх хэрэгтэй байна. Тийм учраас хөтөлбөрийн шинжилгээ бол одоо зайлшгүй хийгдэх ёстой гэдэг 1-р шинжилгээний асуудлуудыг бид нар ярьж байгаа. За, 2-р асуудал бол нөгөө багшийн хөгжлийн асуудал. Тэгэхээр энэ саяхны хүртэл хамгийн шилдэг нь одоо Монгол улсын нийгмийн хамгийн шилдэг нь багш болдог ийм цаг хугацаа ийм үнд цэвэл Монголын нийгэмд байсан шүү дээ, тийм ээ. А гэтэл одоо бидний өнгөрсөн 30 жилийн том алдаа бол үндсэндээ энэ багшийн ажлыг ийм одоо үнэлэмжийг их баг болгосон, тийм ээ. Эргээд багшийн нэр хүндийг нийгэмд одоо эзлэх нэр хүнд статусын асуудлуудыг одоо бид нар үнэхээр их том байгаа үнэтэй капиталуудаа ингээд үгүй болгосон байна, тийм ээ. Яг тэгэхээр тэрийгэ бид нар сэргийх хэрэгтэй байна. Багшийн ажил бол хамгийн өндөр үнэлэмжтэй, нийгэмд хамгийн өндөр нэр хүндтэй ийм ажил болох хэрэгтэй юм байна. Тийм учраас яг ямар хүүхдийг бид нар багш болгох юм? Яаж ямар хөтөлбөрээр багш болгох юм? А багш төгсөж ирээд ажлын байр дээр яаж тасралтгүй өгч гин? Тэгээд багшийн цалин өс нийгмийн баталгааны асуудлууд яах юм бэ гэдэг нь хоёр дахь том асуудал. Энэ багшийн хөгжилтэй холбоотой асуудал. Энэ бол одоо боловсролын салбарын хоёр дахь том шинжилэл гэж ойлгож байна, тийм ээ. За, таныг үүштэй бүх зарчмыг нэрл 6 том тийм 6 том зарчмын энэ завсар би багш нарын багшийн хөгжлийн асуудал дээр асуулт асуух гэсэн. Одоо эргэжл багш болох хүүхдүүд тийм төрөөс тэтгэлэг аваад сурах нэ. Хэр бэлэн байгаа вэ? За, энэ бол одоо ингээд бид нар бас их олон улсуудын туршлагуудыг бид нар судалсан юм байна маа. Тэгэхээр яг нь нийгмээс бол тодорхой одоо ийм сөрөг ийм тайлбарууд байгаад байгаа юм. Өнөөдөр тэр хүүхдүүдийн багш болох ч байгаа төлбөр нь чухал биш ээ. А төгсөөд ирээд ажиллаж байгаа тэр багш нарын цалин урамшуулалт нь өнөөдөр чухал байна. Багшийн цалин хамгийн өндөр үнэлэмжтэй, шүүгчээс өндөр цалинлэмж өндөр үнэлэмжтэй одоо ажлын байр болгож байгаа. Энэ бүх юм аяндаа шийдэгдэж нэ гэж ярьж байгаа. Зөв би энэ санал нэг. А гэлээ гэхдээ энэ унаасаа бусад улсуудын Финланд одоо тийм ээ Нордикийн улсууд гэж яриад байгаа өнөөдөр PISA-гийн үнэлгээг өндөр үзүүлэлтүүд хийгээд байгаа энэ улсууд ч унаас энэ тогтолцоогоор навж үзэж байгаа байхгүй ямар хөвгтэй багш болох юм ямар тогтолцоо ямар хөтөлбөрөөр багш болох юм багшаа яаж бэлдэх үү тэгээ багшийн стандарт гэдэг асуудал байдаг тэгэхээр багшийн стандартуудыг бид нар бий болгож одоо бид нар Кембриджтэй ажиллаж байна тэгээд ингээд бий болгоод ингээд тэгээ мэдээж энийгээ дахаар чинь багшийн стандарт бид нар түрэн багшийн үнэлгээ гэж ярьлаа шүү дээ тийм учраас өндөр гүйцэтгэлтэй багш нар өндөр одоо цалин урамшуул авах энэ тогтолцоог л бид нар хамттан ингээд бий болох асуудал байхгүй. Тэрнээс биш юу гэдэг нь бүгднгийн одоо гүйцэтгэл одоо юу гэдэг нь яшин онлого яшин оноо арай бага авсан хүүхдүүдийг багш болгоод тэр нь масаар нь багш болгоод ингээд нэг багшийн үнэлэмжийг тооцоолж гэдэг энэ шүүмжлэл бол их тийм өрөөсгөл шүүмжлэл юм болоо гэж би харж байгаа шүү дээ. Тийм. Гэхдээ ийм шүүмжлэл байна. Аа, миний өөрийн нэг бус хүмүүстэй ч гэсэн санал судсаад үгүй тэгээд яг хүүхдүүд нь очих уу? Яг тэр тэтгэлгийн аваа сурыг гэх үү гэдэг ийм эргэлтсэн тий та миний дууны өнгнөөс ойлгож байгаа. Тийм асуултууд байгаа даа. Тэтгэлгээ төлөвлөхийн тулд зэрэг би уг нь сэтгүүлч болмоор үсэн за яах вэ гэд орч хөөхт хэр олон бол. Гэхдээ их тийм сайн нийгэмд бол ингэ сайн эрэг үзэгдлөө сүлийн боловсролын хууль батлагдсанаас сүлийн одоо манай засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ боловсролын шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлж гиснээс хойш ер нь бол хөөхтүүд багш болъё гэдэг хүсэлт тэмүүлэлт нь бол нэлийн сэргсэн. Өмнөх жилийн
одоо мобисийн эсэлтийг харахад одоо энэ сүүлийн үед одоо багш бас юу багш хийж байгаад өөр мэрэгчлэр ажиллаж байсан хүмүүс буцаад ирнэ боловсруулах салбар руу одоо орж ирья. Энэ боловсруулах салбарт маш их том шинжилгээ өөрчлөлтүүд хийгдэж байна. Бидний цалин урамшуулал нийгмийн баталгааны асуудлууд бас ингэж сайжрах юм байна гэдэг энэ хүлээлт нийгэмд их бий болж байгаа байхгүй. Тийм учраас энэ бол тийм мэдээж нэг өдөр гоё өргөс авсан юм шиг одоо бүх багш нараа маргааш би 1000 доллар өгнө гэдэг асуудал бол хэцүү. А гэтээ тэрний төлөө бид нар явж байгаа. Тэрний төлөө бид нар алхаж байгаа. А өнөөдрийн байдал руу эргээд харахаар одоо 2024 оны төсвийн тодтгалыг төсвийн тухай юу гэж бол бид нар бас төсвийн хуулийг бол нэлээд харлаа л да. Хамгийн том хөрөнгө оруулалт бол боловсролын салбарт байгаа. За яг хо таны сая ярддаг хамгийн сайн сургууль бол гэрт ойрхон сургууль гээд энэ холбоо өгшиг ингээд ойлгоцол байна. Суглаагүй суралцах боломж гээд цэцэрлэгийн хөөгтө суглддаг байсан, суглаагаар оруулдаг байсан болсон. А гэхдээ сургуульгүй хороод зөндөө байгаад байдаг. Энэ их мөнгөний дүн чи одоо тэр сургууль руу хороод руу юу яг чухам юу руу явах вэ? Та одоо их олон юм ярьж тийм манай засгийн яг гоо ер нь бол энэ боловсрал дээр нэг хоёр том үзүүлэлтүүд байна. Нэгдүгээр нь хүртээмжийн асуудал байна. Одоо цэцэрлэгт явах насны хүмүүс бүгдээрээ цэцэрлэгт хамрагч чадж гэнэ үү? А сургууль хамрагдах зэрэг хүмүүс бүгдээрээ 100% хамрагч чадж гэнэ үү? Хүртээмж. А нөгөө талдаа боловсролын чанарын асуудал. За тэгэхээр энэ хоёр үзүүлэлт дээр бид нар мэдээж ихдээ хүртээмжээ шийдчихэж чанарын асуудал ярих хэрэгтэй шүү дээ. Тиймээс сургууль цэцэрлэггүй хүмүүс дээр чанартай боловсролыг олгох тухайн асуудал ярих нь инээдэмтэй зүйл шүү дээ. За тэгэхээр манай засгийн газрын нэг авч хэрэгжүүлсэн одоо хүн бүхэн хөлөөнд жишээс асуудал бол сүүлийн 20 гаруй жил энэ намар чинь намар бүхэн л одоо хүмүүстэй цэцэрлэг төгөхгүй л ингээд суглаагаар ямар сандаа суглаагаар одоо яадаг л ийм л тохиолдол байсан шүү дээ. Сүүлийн 2 жил одоо манай засгийн газрын хийсэн гол ажил бол энэ суглааны цэцэрлэгийн тохиолдлыг бид нар одоо халлаа. Үндсэндээ бол манай Монгол улс шиг одоо 2-5 насны цэцэрлэгт хамрагд хүүхдийн хамрагдлалт 95% хүрж байгаа улсаар манай бүсийн хэмжээнд байхгүй. Тийм учраас ер нь бол нөгөө би түрүү хэлсэн шүү дээ. Сургуульд суралцж байгаа нэг насыг нэмэх юм бол ирээдүйд олох орлого, ирээдүйд олох амжилттай гарах амжилтууд 1% нэмэгдэх юм байна гэж. Тэгэхээр бид нар бол энэ сургуулийн өмнөх боловсролыг бид нар зайлшгүй амин чухал гэж авч үзэж байгаа. Өнөөдөр ПИСА-гийн үндгэр ч гэсэн манай Монгол улс бол энэ сургуулийн өмнөх боловсрол дээр танах акцент дэвшил гаргацсан байна гэдэг нь үнэлэгдэж гарч ирж байна шүү дээ. За 3 ээлжийн сургууль гэдэг ойлголтууд гарч ирсэн. Ер нь бол 3 ээлжийн сургууль гэж байж болохгүй шүү дээ. 2 ээлжийн сургууль гэж байж болохгүй. Тийм учраас бид нар энэ намар бол өнгөрсөн намар бид нар цэцэрлэгийн асуудлаа шийдлээ. Энэ намар бол одоо бид нар 3 ээлжийн сургуулийн асуудлыг шийдвэрлэе гэж одоо Монгол улсад нэг 67 3 ээлжийн эрсдэлт орох гэдэг сургууль байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар нэлээд засгийн газар хэд дуудагийн шийдвэр гаргаж одоо энэ зарим удаашралтай байсан байрлалууд өргөтгөлүүдийг ийг одоо эрчимжүүлсэн арга хэмжээнд авч байгаа. Цаашдаа бид нар энэ жилийн манай 24 оны улсын төсөв болвол Монгол улсад 3 ээлжийн сургуулиудыг тэр чигээр нь тогтолцооны хувьд халдж байгаа. Одоо ийм л хөрөнгө оруулалт болж байгаа. Тэгэхээр хүртээмжтэр бид нар засгийн газар одоо тодорхой үр дүнд хүрчлээ. Одоо чанар. Тийм учраас хүүхэд хаана амьдарч байна, хаан сурч байгаа сүйл шалтгаалж бид нар яг тэгш боломжуудыг олгоё. Тийм учраас бид нар тэр Финляндийн эдүүтэн гэдэг одоо энэ хувийн сургуулиудыг авч хэрэгжүүлдэг үнти болоод тормоочтой энэ математикийн болоод Pearson гэдэг англи хэлний платформ. Энийг бид нар ягаад улсын сургуульд сурж байгаа хүүхдүүд, ягаад хөдөөний сургуульд сурж байгаа ардын хүүхдүүд бидэнд ийм тэгш боломж олгож болохгүй юм бэ гэдгээр 3 4 дугаар ангид сурж байгаа хүүхдүүд Финляндийн математик маш сайхан гоё үр дүн гарч байна. Би сая өсгөлийнхөө 22 сумаар яваад ирлээ. А тэгэхэд бол хөдөөгийн яг сум дээр байгаа хүүхдүүд нэг анги дээр сурж байгаа 3 4 дугаар ангийн хүүхдүүд багштайгаа 30 40 нэлээд 40 минутанд 30 минутанд нэг 3-аас 4 бодлого боддог байсан бол энэ тоглонгоо суралцж байгаа учраас 50-150 одоо бодлого боддог. Хүүхд бүрийн нүд зэрэгсэн одоо ийм гоё зүйлүүд байна. Нөгөө 5-6 дугаар ангийн одоо хүүхдүүд бүгдээрээ багшийн ур чадвараас үйл шалтгаж англи хэлээ. Яг англи одоо дуудлагаар тийм багшаар заалгадаг одоо энэ платформуд хэрэгжиж байгаа. Зэр мэдлээгээд одоо ингээд 16,000 хүүхдийг сургаж байгаа одоо ингээд анхны виртуал том сургуулиуд байна. Энэ бүхний цаана бол миний төрөүний одоо дотоод хэлцлээ. Би 2 шинжилгээ хилээд сүүлийн одоо 4 шинжилгээ хийж чадсан шүү дээ. Энэ бүхний цаана нөгөө цахим шилжилт гэдэг. Одоо том шилжилт бол яг жинхэнэ утгаараа хотын сургууль, хөдөөгийн сургууль, хувийн сургууль, төрийн сургуулийг ялгаж гаргах цорын ганц боломжууд бол би цахим шилжилт юм байна гэдэг. Энэ бол 3 дахь том одоо манай шинжилэл. За 4 дахь нь бол нөгөө хувьсах зардал буюу одоо хүүхдийн энэ хуучин бол нэг хүүхдийг сургадаг хувьсах зардал чинь сургууль санхүүжүүлдэг, цэцэрлэг санхүүжүүлдэг, байшин санхүүжүүлдэг тийм байсан тогтолцоог шууд сургуулийн акц дэвшлэлтэй холбогддог хүүхдийн сургуулийн орчинтой нь бид нар яагаад одоо жишээ нь Баян-Өлгийн Цэнгэл сумд сурж байгаа хүүхэд Эрэнчин Лөмбийн
хүсгэлийн эрэнчин төм сурж байгаа хөхөд Дорондын мат сум сурж байгаа хөхөд Улаанбаатар хотын нэгдүгээр сургууль сурж байгаа дөрүүлээ өөр өөр орчин сурж байгаа тийм ээ аймгийн төв сурж байгаа дөрүүлээ өөр тэгэхээр одоо түрүүн бид нар чинь Улаанбаатарт сурж байгаа хөхөд сумын төвд сурж байгаа хөхтийн хоцрогдол аймгийн төв сурж байгаа хөхөд Улаанбаатарын хөхөд сурж байгаа хөхтүүдийн хоцрогдол ярьлаа шүү дээ тэгэхээр тэр хоцрогдлуудыг бид нар ярилгах юу сургууль тэгш орчин тэгш боломжууд өгс тэгээд тэрийг бид нар энэ үрдүнд цорилсан санхүүжилт гэдгээр одоо ингээд индексжүүл санхүүжилт болё гэдэг санхүүжилтийн одоо энэ өөрчлөлтүүдийг хийж байгаа гэсэн үг шүү дээ тий. За тэгээ мэдээж гол одоо өөрчлөлт бол нөгөө үнэлгээгээ бид нар үнэлгээний тогтолцоогоо өөрчилж байгаа ярьсан. Тэгээд хамгийн сүүлдээ бол энэ 6 дахь том өөрчлөлт бол хамгийн цэцэрлэг сургуулиудыг ус төрчд өдрүүд болиулж байгаа. Бид нар шинэ боловсролын шинэ хуулиараа одоо сургууль цэцэрлэг өдрүүдээр шалгуур тавьдаг болсон юм ажилласан жил эцэмсэн мэрэгжил хамтуулны хүлэмж зөвшөөрсөн байдал гэдэг. Энэ жил одоо бид нар бүх төрийн өмчийнхөө 800 гаруй сургуулийн удирдлагууд ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд ингээд жинхэнэ одоо мэддэг чаддаг хамтуулнтай хүлэмж зөвшөөрсөн удирдлага ийм 6 том шинжилгээ хийж болох юм бол хот хөдөөгийн сургууль одоо төрийн сургуулийн ялгаа арих юм байна л гэж хараад байна. За ойлголоо. Би таныг ягаад гэвэл энэ хэрэгтэй мэдээлэл учраас би таныг энэ 6 шинжилтийнхаа ярьчаасаа гээд яриулчлаа шүү. Одоо нэвтрүүлэг дуусах цаг дөгч ин хэдэн минут үлдсэн байна гэж байна. Би нэг зүйлийг асуухгүй бол болохгүй. Ерөөсөө өнөөдөр бид нар одоо энэ өдрүүдийг л харалт та бид нар дандаа авилга хулгайн асуудлын тухай яриад бужигнсан ерөөсөө зүгээр би үнтэйгээ нэг амжилттай явж байгаа хүнээч баг хардах ийм хэмжээнд хүрчлээ. Гэтэл боловсролын салбарт бол хулгай асуудал бас байсан байна. Уу байсан байна гэж байхгүй болсон юм биш. Энэ одоо зогсгоо жишээлх юм бол тэн дээр чин дипломын хуурамч дипломын асуудал байна. Сургуулиудын газрын хулгай байна. Илсэл сургуульд оруулж байгаа гэдэг авилга авдаг асуудал байгаа гэдэг. Эднэрийг чухам яаж шийдэх юм бэ? Гэхдээ яг хулгай байсан байсан. Одоо тэгээ боловсролын зээлийн сангаас ахуулаад тийм өнгөрсөн 30 жилийн одоо том юм ялзрал явагдлаа шүү дээ. Тэгээд энэ засгийн газрын 5 ишүүд ажиллагааны үр дүнд талаар зэрж байгаа л тусгай сангуудын ажлууд тэгээд үнэхээр энэ 30 жилийн хугацаанд одоо боловсролын зээлийн сан бол үүргээ гүйцэтгэсэн юм билээ. Үндсэндээ сая орчим хүүхэд энэ боловсролын зээлээс дотоод гадаад ихтэй сургуульд одоо зээл тэтгэлгүүд авч сурсан. А нэг шалгаад үзэхэд бол дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд дээр явсан нэг 2000 хүүхдийн асуудал байсан юм билээ. Тэгээд тэр асуудлуудыг бид нэг бүрчлэн одоо шалгаад нэг 280 хүүхд төр үнэхээр одоо тодорхой шалгуур хангаагүй эсвэл гадагшаа сургууль яваад буцаж ирээ гэрээний үүргээ биелүүлээгүй гэдэг дээр бид нар торгуул тавьж хууль хяналтын байгууллагуудаар яваад одоо ямар ч байсан бид нар 15 орчим төрөнд төр иргэн төлөвлөсөн. Энэ бол одоо тодорхой үр дүн гарчаа гэсэн. За тэгээ би бас энэ боловсрол шинжилгээний сайдын ажлыг аваад бүх сургууль цэцэрлэгийнхээ газрын тооллогуудыг хийлгэсэн. Тэгээд манай ерөнхий боловсролын сургуулиудын баг үндэстэй 70 орчим хувийн энэ бие тамирын талбанууд нь алдагдсан, улгаалагдсан гэдэг юм байсан. Энийг одоо нүдэн дээр бид нар хараад тэгээд амжилт одоо чадлаа. Цаашаа бол нэг ч одоо сургууль цэцэрлэгийн газар руу хин ч одоо гард өрөх юм боломжгүй хөл хэрэгцэн шинжилгээүүдийг хийлээ тийм ээ. За тэгээ гуравт нь бол тэр хуурамч дипломын асуудлыг бид нар сөхт тавьсан. Ямар ч байсан одоо нэг 1700 орчим одоо багш нараас хуурамч дипломтой байсан ингээд илэрсэн. Их мэтлэнгээр одоо тодорхой ажлын үр дүн бол бас гарч байна гэж болно. Би одоо ингээд энэ асуудлаар бид нар ер нь цаашдаа нэлээ ярилцаж тусгай мэдээлэл хүрэх хэрэгтэй. Энэ яагаад гэвэл өөрөө их чухал мэдээлэл юм. Тэгээ би нэвтрүүлгийнхаа төгсөл таныг эцэг эхчүүд энэ зүгээр нэг тийм нэг үйл ажиллагаа болж гэн нээлт болж гэн үнэлгээнд орж гэн гэж зогсохгүй. Хүүхэд нь сургуульд явж байгаа. Заавал 15 та биш. Бүх эцэг эхчүүдэд та юу гэж хэлмээр байна? За тэгэхээр үндсэндээ бол ингээд энэ математикийн гүйцэтгэл, байгалийн ухааны гүйцэтгэл, унших чадвар гэсэн гүйцэтгэл харахад манайх унших чадвар дээр бол үндсэндээ PISA шок буюу хуучнаар бол баг хасах 3 ачлаа штэ. За тийм учраас энэ унших чадвар хүүхдүүдийн унших чадварыг нэгдэжлүүлэх бол эцэгчүүдийн үүргээр л асран болгочтой үүргээр л маш их чухлаа. Тэгээ хүүхдтэд ном уншиж өгөх гэвэл багаас нь төрсэн цагаас нь ухаан олсон цагаас нь ном уншиж өгөх. Тэгтээ зөвхөн ном уншаад байх биш. Тэр уншсан ном хамт ярилцах яг юу ойлгож байна, юу илэрхийлж байна гэдгийг ярьж чадах нэг юм л аяныг бид нар эс өрнүүлэх хэрэгтэй юм байна. Ер нь бол одоо эцэг их сургууль хүүхд гэдэг алтан гурвалжин гэж ярьдаг штэ. Тийм учраас юм алтан гурвалжины энэ хамтын ажиллагаа гэдэг бол хүүхэд бүрийн чинь одоо ирээдүйд нь одоо тусдын болох зүйл дээр бол таны одоо оролцоо одоо маш их чухал байгаа юм аа. Тийм учраас эцэг их асран хамгаалагч нар өнөөдөрс том дохиох хэв щи. Тэ мэ? Энэ Монголын боловсролын салбарт магадгүй миний оролцоо дутснаас, миний одоо анхаарал халамж дутснаас хүүхдийнхээ ажил чадвараас магадгүй энэ шок үүссэн байх шүү гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй л гэсэн үг. Тэгэхээр бид нар бол үндэсний олон нийтийн төлөөж бол энд бас ажиллаж байгаа л да. Танд бид сая оссон яриад энэ тал дээр хамтран ажиллахаар ярилаа. Тумбахан найзууд гээд хүүхдүүдэд ном уншдаг юм хөрхөн нэвтрүүлэг эхэлж байгаа. Тэгээд
энийг бас хэлэхдээ би ягаад ч бас баяртай өнжиж гэж гэсэн хувийн нэмэр манай телевиз оруулж байгаа. Ингээд бидний энэ талаар ярилцах яриа зөвхөн энэ удаагийн ярилцлагаар өндөрлж байна. Цаашдаа энэ төрлийн мэдээлэл үзэгчдэд та бүхэн ч гэсэн олон сугаар хүрэх баха. Ингээд танд баярлалаа. За их баярлалаа. Цаг үеийн үзэлт бол нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзъя баяртай үзэгчдэд.